Өхрийн бууршиг алга хэрнээ ихрийн сэтгэлтэй Тэнгэр заяа 5.5 өхний энэ өдрийн Төмөн амгаланг айлтхая. Улсын хурлын чуулганаар Монгол төмний сайн сайхны төлөө малчин төмний хөтөлбөрийг үнэлсэн олон сайхан шийдвэрүүд гарлаа. Малчдын тэтгэврийн насыг 5 жилээр наашлуулах, мөн малчд хуваарай хөтөлбөр эрхлэгчдийн нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөөлөх, мөн тэтгэврийн зээлийн хүүг бууруулах гэх мэт олон хууль эрхцсөн орчин бүрдсэн олон сайхан хууль дүрэм гарлаа. Дахиад жилийн босгон дээр манай Ховд аймгийн мал сүргийн тоо 3,280,000 гаруй болмон өсөж, Ховд аймгаас Монгол улсын сайн малчин 5, Монгол улсын аврах тарайланч 2 төрөн гарлаа. Ховдчууд хизээнээс баатарлаг дайчин ажилсаг дүүхтэй арт хүн билээ. Та бүхэн сар шиндээ сайхан жилээрээ. Төр төвшин, төмөн олон амгалан байх болтугай.